санаа. Бас манайх гэдэг тус тустай айл гэр болгоноос. Эрдэнэт гэдэг том айл эхэлдэг. Айл гэр амглан өрх бүл эрүүл бол ус гүрэн хүчрэхгүй байна. Сайн байцхан үзэгчдээ хаврын өдрийн мэндийг айл нэвтрүүлэг айл бүхэнд хүргэж байна. Айл нэвтрүүлгийн 8 дахь дугаар үзэж та бүхэнд хүрэхэд бэлэн болжээ. Бид энэ удаагийнхаа дугаарыг айл бүхэн за дээр нь хүн бүхэнд хамаатай нэгэн чухал сэдвийн хөндөн хүрэх гэж байна. За хүн жилд дунджаар 2500 удаа за өдөрт дунджаар 5-аас 7 удаа бие засдаг болохыг олон улсын судлаачид гаргажээ. За энэ нь та бид ариун цэврийнхаа өрөөнд бүхэл бүтэн 3 жилийнхаа амьдралыг өнгөрөөдөг гэсэн үг юм. Тэгсэн мөртлөө бид энэ тухай ил тод хэлэлцэн ярилцах тийм ч дуртай биш. Харин ярилцах ёстой, ил тод хэлэлцэх ёстой алан асуудлууд энэ өгүүлбэрийн цаана нуугдж байна. Энэ бол нүхэн найл. Нийт хүмүүсийн 65 орчим хувь нь амьдарч байгаа Орхан аймгийн гэр хорооллын багт өнөөдөр 27 мянган орчим нүхэн нойл байна. Энэ нь зөвхөн өрхийн тоогоор авч үзсэн тоо юм. Монгол Улс Нэгдсэн Үндэсний байгууллага Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргадаг судалгаагаар ариун цэврийн байгууламжийн хүртээмж чанарын түвшингээр дэлхийн улс орнууд дотор нэлээд хойгуур байранд орж байна. Үүний гол шалтгаан нь бол манай гэр хорооллын айлуудад хэрэглэгдэж байгаа нөхөн жорлон, нойл, мөн одоо муу усны цоонок гэх мэт одоо ахуйн ив хэрэглээнд ойрхон байгаа энэ бүх зүйл үнэхээр бохирдол ихтэй, хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй байдагтай холбоотой. Өнөөдөр Орхан аймагт амьдарч байгаа 100 шахам мянган хүмүүс 56 мянган гэр хороолт амьдарч байгаа. Энд 15600 гаруй айл өрх байдаг гэсэн тоо байдаг. Тэгэхээр нэг айл нэг нөхөн жорлонтой, нэг муу усны цонхтой гэж бодвол энд 16 мянган нөхөн жорлон, 16 мянган гаруй цонх одоо ашиглагдаж байна. Өвөл хөлдөд хавар гисэхэд энэ цонхоос хортой хий ялгардаг. Муухай өнөртэй хий ялгардаг. Иргэдийн эрүүл мэндэд маш хор нөлөөтэй гидсний янз бүрийн өвчин, харшил, зам бусад шараас эхлээд халдварт өвчнүүд за цаашлбал хорт хавдар үүсгдэг маш олон хортой хийндээс ялгарч байгаа. Тэгэхээр өнөөдөр бид энэ нөхөн жорлонгийн асуудлыг шийдэхгүйгээр иргэдийн гэр хор ялангуяа гэр хороолт амьдарч байгаа иргэдийн ариун цэвэр ахуй нөхцөлийг шийдэхгүйгээр Монгол хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг ярахад төвөгтэй болно. Тэгэхээр үндэсний аюулгүй байдал гэдэг асуудал дотор хүний аюулгүй байдал маш чухал байр суурийг эзэлдэг. Үндэсний аюулгүй байдал өөрөө их том зүйлээс илүүтэйгээр ариун цэвэр, эрүүл ахуйн нөхцөл байдлаас эхлээд хамгийн бидний амьдралд ойрхон ахуйн асуудлаас эхэлдэгэ гэдэг бид бодох цаг болсон. Эрдэнэт хотод өнөөдрийн байдлаараа 27 мянган айл өрх амьдарч байна. Эдгээр айл өрхийн 65% нь гэр хорооллолт амьдардаг. Гэр хорооллын бүсэд нийтдээ 28 мянган орчим нүхэн жорлон байгаагаас дөнгөж 14% нь л ариун цэвэр халдвар гүйцэтгэлийн стандартыг хангасан. Үлдсэн 90 орчим хувь нь стандартын бус жорлон, хөрс, агарын бохирдол, халдвар түвшний томоохон шалтгаан болж байна. За Дэлхийн зөв Монгол олон улсын байгууллагаас жил болгон Эрдэнэт хотын гэр хорооллын өрхүүдийн дунд өрхийн болон асран халамжлагчийн судалгаа, хүүхдийн сайн сайхан байдлын судалгаа гэд явуулж үйл ажиллагаанд ашигладаг байгаа. Тэгээд 2013-аас 15 оны судалгааг харьцуулж үзэхэд сайжруулсан стандарт хангасан ариун цэврийн байгууламж буюу бидний хилдгээр бие засах газар хэрэгэлдэг өрхийн эзлэх хөв гэсэн ийм асуулгын хүрээнд судалгаа явуулсан байгаа. Энэ судалгаанд 2013 онд нийт төрхийн 4.5%, 2014 онд нийт төрхийн 9.2%, 2015 онд нийт төрхийн 14.4% одоо нийт гэр хорооллын өрхөд 14.4% нь одоогийн байдлаар
яг стандарт ариун цэврийн шаардлага хангасан юм бичих газрыг ашиглаж байна гэсэн юм тоон судалгаа байгаамаа. Эрдэнэ хотод маань их найрагчийн хэлсэн энх үйлрэл ханхалж хавар цаг нэгэн төрлөө. Хаврын үйлрэл бидэнд инээд байслаас гадна аюул болгоомжлогч бас дагуулан ирдэг. Газар гэсч шар усны үер хөрсний бохирдол эрүүл мэндэд занл хийдэг цаг хаяанд ирчихлээ. Дөрөвдүгээр сараас эхлэн суулгалт зусан суулга зэрэг гисний халдвар төвчин эхэлж эмчнэрийн хилдгэр халдвар төвчний үйлрэл эхэлдэг. Эхлээд яг энэ тухайн анхааруулсан эрүүл ахуйчин ярианд үзэгчдийн анхаарлыг хандуулъя. За ер нь бол яг энэ гидсний халдвар төвчин бол одоо бактериар үүсгддэг өвчлөл байгаа тий. Хөрс одоо бохирцсантай холбоотой мөн одоо өвчтэй одоо хүнээс дамждаг нян тээсэ одоо тийм хүнээс дамждаг ийм халдвар төвчин. За энэний одоо гол шалтгаан нь бол ер нь бол хөрсний бохирдлоос л шалтгаалж байгаа. За гидсний халдвар төвч үүсгэж байгаа шалтгаануудаа үүсгэж байгаа одоо шалтгааныг үзэхэн бол тий хөрсний бохирдол. За энэ дундаа бас гэр хорооллын нойлуудын бохирын асуудлаас шалтгаалаад бас хөрсний бохирдол үүссэнтэй холбоотой гидсний халдвар төвчний үүсэлтээс гарч байгааг бол эргэлт одоо асуудал бол бас байгаад байна. Монгол улсын хүн амын 3% нь Орхон аймагт оршин суудаг. Тэдний талаас илүү гэр хорооллолд амьдарч байна. Шин зуун эхэлснээс хойш 15 жилд буюу 2000-аас 2015 онд хот суурин газруудад олон мянган орон сууц баригдсан ч модон жорлон хэрэглэгчдийн тоо дөнгөж 3-аас 4 хувиар буурсан судалгааг нэгдсэн үндэсний байгууллагаас 2015 онд гаргажээ. Энэ асуудал эрдэнтийч ус тойроогүй. Манай багийн нийт хүн ам 4200 орчим хүн амтай. За ер нь манай багийн хувьд ер нь дийлэнх өрхүүд бол нөхөн нойлыг ашиглаж байгаа. Ер нь бол энэ нөхөн нойл ашиглаж байгаа өрхүүд одоо сайжруулах одоо энэ үнийг өөрчлөх гэсэн бол ийм зорилготой бодолтой байдаг. За нэг 10-аас 20% нь бол сайжруулсан одоо өөрчилсөн шинчилсэн ийм нойлыг ашиглаж байна. Байгалийн бохирдлоо бодсон ч нөхцлөө бодсон ч энэ одоо өмнөх хэрглэж байгаа одоо энэ хэрглэж байгаа өмнө хэрглэж байсан нөхөн ойлоос татгалзах зайлшгүй шаардлага гарсан байгаа. За энэ бол 200 грамм тараг. За энэ бол 1.5 литр ус. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо гаргасан тооцоололоор бол нэг хүн дунджаар өдөрт 200 грамм өтгөн за 1.5 литр шингэн ялгацыг ялгаруулдаг гэж гаргажээ. Тэгэхээр энэ бол зөвхөн нэг хүний дундж. Тэгвэл үүнийг Эрдэнтийн одоо хүн амын тоогоор буюу за багцаалах юм бол 100 мянгаар үржүүлэх юм бол 20 мянган литр өтгөн 150 мянган литр шингэн гэж тооцоолж гаргаж байна. Харин энэ их ялгадас агаар ус хөлсөөр дамжин одоо ямар их аюулыг даллаж байна вэ? Ил цадгаа жорлонгийн хаядлаас ялгардаг шифтрийн хий нь хорт хийний төрөлд шууд хамаардаг. Хорийн зэрэглэлээрээ дөрөвдүгээрт багтана. Мөн ил цадгаа жорлонгийн хаядлал нь хөхөр, амик ялгаруулдаг. Эдгээр нагарт идэн амьсгалаар дамжин хүний эрүүл мэндэд маш хортой нөлөөлгөөс гадна 18 сар хүртэлх хугацаанд загаан хорхой, сүрээ зэрэг өвчнийг үүсгэгч нэг агуулж байдаг байна. Бидний ярихаас цэрвж цэвлэд байдаг жорлонгийн асуудал бол аюулгүй эрүүл очны тухай чухал сэдэв. Тухайлсан нэг айлынч биш Эрдэнэт гэдэг их айлынч эрүүл мэнд аюулгүй байдлын тухай асуудал. Өнөөдөр манай гэр хорооллын айлуудын жорлон ямар байна вэ?
Би энэ булаг багийн иргэн хүн. Намайг анх Эрдэнэтэд ирж байхад энэ булаг багийн айлууд энэ хавар бүгд л байдаг байсан. А тэрний хойш бол минь намайг ирснээс хойш лавд 32 жил болж байна. А тэрнээс өмнө энэ хашаанууд доорхойх нь 10 жил баригдаад хүн амьтан суурсан байсан байна. А тэгээд одоо бол ерөөсөн газрын хөрсөл бохирдоогүй тийм хашаа байшин нэгж байхгүй. За доорхойхд нэг хашаанд гэхэд л одоо 3-4 жорлонгийн нөхтэй. А сүүлд нөгөө бохир ус жорлон 2 ам бол бүгд нэгтгэгдсэн. Тус тус нь байдаг байсан. Одоо тэгэж тус тус нь байрлах болон цог болцсон байж байгаа. Ер нь энэ газрын гүний ус хөл тэтэ дэргүй бүгд бохирдсан байж байгаа. Тэтэ дэргүй шинжилгээгээр зарим нь илэрсэн хүн ахын хэрэгсэн дээрглэх бололцоогүй тийм газар бол зөнтэй бий болсон. За хайл өхөн нэгэл нөхөн ойлт өөр юм байхгүй. За энэ нөхөн ойлноос болоод бүх хөрсөн бохирдсан хүмүүсүүд нь энд амар тайв амьдрах нөхцөл байхгүй. Эргэж бохироосоо нойлоосоо бол өвчин мөвчин гэнэг аваад а цааш тамид энд амьдрах нөхцөл бол улам хүндрэх юм байгаа. Тийм учраас ярсан нөхөн ойлыг устгаж нэгдсэн ариуцах сатургын системийг яаралтай шийдэх нь одоо амин чухал асуудал болоод байгаа юм аа. Нэг ойл барихаар энд нэг нүх ухлаа ахаад цаанаас нэхэд ойлын нүх гарч ирдэг. Ахаад нэг нүх ухаар ахаад ойлын нүх гарч ирдэг. Гэх жишээтэй нэг. Тав юм уу зарим цөөхөн амбалтай айл бол 5-6 жил болол ойл ухчих нь штэ. А олон амбалтай айл бол 2-3 жил болол ахаад ойл ухчих байгаа юм чинь. Тэгэд одоо урд хэсгэр бол бараг ойл ух газар бараг байхгүй болсон. Гэр оролтын нүхэн ойлын асуудал бол одоо маш их тулгынцаа асуудал гэж би хувьд л бодож байна. Гэр хороолын айл дүрхийн айл одоо ямар байна вэ? Өөрийнх нь гэрээс 10 м, хажуу айлынх нь жорлон 12 м. 10 үрэх тутмын 8 нь жорлонгоо салах сонирхолтой. 10 үрэх тутмын 8 нь өөрийн нойлыг эрүүл ахуйн шаардлага хангаагүй гэдгийг шууд хүлээн зөвшөөрдөг. 10 үрэх тутмын 7 нь гэрэлгүй, 10 үрэх тутмын 7 нь үнэртэй, ялаатай. 10 үрэх тутмын 6 нь муу усны нүхтэйгээ хамт байрладаг. 10 үрэх тутмын 4-нд ор хаяж 2-4 удаа шинээр нүх ухаж жорлон бий болгосон. Дээрээ 27-8 жил болж байна. Тэгээ одоо хашаанда нойлыг бол 2-3 удаас одоо хөрснөө асуудал маш муу. Тийм учраас нойлын асуудыг хамгийн дөрөв шийдэж өгмөрэй. Тэгвэл их сайн байна ерөөсөө. Тэр нойлыг шийдээд өчл өдөр бас их сайхан. Арах хэмжээ аваад өчл сайхан. Тавир нь ариутгал энэ төр хийжсэн үү? Хийж л ясна да эдгээр ингээ одоо багаас ингээл юу өгдөө шээ. Колдермин өгдөө. За бид нарт бүгдэнд нүг. Тэрийг хийдэг л энэ. Тэр хийгээд хийгээд нэг нэмэр байхгүй шээ. Тэр л удаадаа нэг ганц хоёр хийдэгээд дараа нь нөгөө колдермин алдгаа байсан одоо тэгээд. Хөрсөө бохирдуулж одоо үндний ус руу тэр орж болцсохгүй юм л да. Тэгэхээр иргэн бүхэн л анхаарч үст энэ тал талаас л анхаарч яхих зүйтэй юм болов гэсэн бодолтой л байна би. Энэ нойлын асуудлыг айл удаа одоо нөгөө газрын хан байлаас бас буруу талаас бас найзуулаад байгаа байхгүй тийм шээ аль хор айл одоо нэг цэвэр усны хаа одоо бохир шуум момноос одоо мэдээ харгалзаж үзээд а тэрээс хор зайд бохон болж бол одоо тэр цэвэр усны одоо совг юу одоо шууд утаа одоо ойрхон байхгүйгээ хол байх талаас л одоо нойлыг л одоо байгуулах болж болох гэж байна. Одоо ингээд зум бол тэр ялаа гэдэг амт хэцүү. Одоо тэгээ ялангуяа тэр өтний ногоо ялаа юу юм хүн хөөхтэй нэгч гэдэг. Тийм учраас одоо нойлын асуудлыг тарин шийдээд өчл биднэрт маш сайн. Олон айл байгаа болохос ганц манай хөвсөл бүгдээ тэр нойлын асуудлыг шийдвэл их л сайн байна одоо. Гэр хорооллолд нэг хүн өдөрт дунджаар 10 гаруй литр ус эргэлдэг бөгөөд дийлэнхийг нь гар хувцас суугаах, хоол ихэд зарцуулдаг ачаа. Харин бийлсахдаа 1 литр ус хэрэглэдэггүй гэсэн судалгааг усны хэрэглэх газраас гаргасан байна. Тиймээс өтгөн шингэн байгалийнхаа замаар ялцардаг гэсэн үг. Хамгийн харамсалтай нь энхүү ухарт бодсон хөрсөнд нэвчиж улмаар гүний усанд төлөөлдөг гэсэн судалгаагч олон улсын хэмжээнд гаргаад байгаа. Нэг газраа нэг л хашаанд сэлгэн жорлон байрсаар цаашид явах вэ гэдэг хүндхэн асуултад тулгараад байгаа. Эрдэнтений маань энгийн нэгэн айлд айл нэвтрүүлгийнх нь очлоо. За бид нэр шанд багт ирээд энэ 15-6 жил амьдарч байгаа айл гээд. Тэгэхээр танах яг нойлынхаа асуудлыг яг хашаан дотор хэрхэн шийдэж ийн вэ? Одоо яг хиддэх нойлоо яг хашаан дотор ухсан. Одоо манай хүүхэд одоо 10 хэдэн жил басагт чинь баг хоёр дахь ухаан баг дүүрчихсэн шүү дээ. Дахиад нёгийг ухаан ахаал өшөө 4-5 болгох нь. Тэгээд ийм болохоор чинь манай хашаанд бол ерөөсөө тэгэл
хөрсний бохирдол гэдэг нь дэзэгтэй үрцээд нэг хүүхд мөхтөл тоглох тай үрцэрт. Эрдэнтед 30 харан жил өндөрч байна. Анх энэ манай хашаа чинь ер нь анхны Эрдэнтед байгуулагт л багж энэ нийтийн хашаа байсан юм байна. Тэгээ нийтийн хашааг ингэж хуваагаад сүлд нь ингээ айлын болгоцсон. Одоо энэ хашаанд чи одоо ариун цэвэр мэвэр гэхч одоо энэ муу усны нөх жарлан бас анхлт муутай л байдгийн. Газар ухах явах газар байхгүй. Манайч одоо энэ нэг хоёр дараад энтэй гур ингээд 4-0 дахин л энэ өнцөг тухчаал байж байгаа юм. Тэгэл энэ муу усны нөх нь угаасан угаацаасах юу ч алдахгүй. Тэгээ энэ чинь нэг жоохон ус игээдхэр өвөл хөлдөө талиад энэ гудамрууга орсаад ах заримдаа. Ариутгал хийж өрөх юм бол юу ч байхгүй. Зом бол өмхөө хангина нэн чинь. Нэг гэрт ойрхон юм болохоор хаалгауд ярьж болохгүй. Хэцүүл байд энэ ялаа батхан шаваад энэ чинь тэгээ бас. Энэ хаалга онгорхоо байвал ялаа батхан чинь харваа тарваалаар хадарна гэрт. Энд одоо нэг шогом тавьж байгаа энэ хүн дэрсэн л гэсэн. Тэгээ тэр чи одоо нэг айл тавихаар чи хэдэн сая төгрөг ордон мэдэх юм аа. Одоо дахиад энэ дүүр царих юм л одоо хаах хоо мэдэхгүй л байна. Тэгээ хамгийн тулгунж байгаа асуудал энэ жорлон энэ нойл энэ нойлнууд л байна даа гэн. Хүн амын ахуйн соёлыг илэрхийлсэн модон жорлонгийн тухай Монгол хүн бүр мэддэг, үнийг өөрчлөх тухайч боддог. Энэ асуудлыг хэрхэн шийдэхээ хэлцэж ярилцах цаг босныг хий хүнгүй бас хүлэн зөвшөөрч байгаа. Хамгийн гол нь Эрдэнэт хотын хувьд хөрсний бохирдлоос гадна унтны усанд нөлөөлж эхэлж байгаа нь аюулыг дагуулж байна. Албаны хүний яраанд анхаарлаа хандуулцгаая. За өнөөдөр ерөөсөө энэ хөрсний бохирдол, гүний усны бохирдол гэдэг бол энэ иргэдийн маань амьдралын төвшин. За иргэдийн маань одоо өнөөдрийн амьдарч байгаа арга хэлбэр, за иргэдийн маань ухамсартай холбоотой байна. А гэр хороолт хүн амын ихэнх хувь нь амьдарч байгаа. За энд энэ хүн ам энэ өрхүүдийн ахуйн хэрэглээний энэ бохир усыг зайлуулж байгаа арга нь бол ерөөсөөл хөрсөндөө шингээж байгаа. Тэгэхээр хөрсөндөө шингээнэ гэдэг нь бол энэ 14,000 айл өрх маань өөрсдөө дандаа гүний нойлтой, гүний муу усны нүхтэй, за бүх шингэн бохроо инлүүл хайж байгаа. За энэ хугацаанд өнөөдөр Орхон аймаг Эрдэнэт хот маань хэдэн жил болж байгаа вэ? За энэ хугацаанд энэ бохирдолт бол гүнийхээ усны усанд бол нөлөөлж эхэлж байна. За энэ юугаар илэрч байна уу гэхдээ зэрэг гүний усны нянгийн шинжилгээний дүнгээр бол харагдаж байгаа. За 2011 онд орчны бохирдлын төлөв байдлын төвшин тогтоох судалгааны ажлыг бол Экограф гэдэг мэрэгжлийн байгууллага гүйцэтгсэн. Бидний өнөөдөр ярилцаж байгаа сэдв бол айл айлд тулгарсан асуудал юм. Улс ариун цэврийн байгууламж эрүүл ахуйн шаардлагыг сайжруулснараа суулгалт өвчнийг 26%-аар, нас баралтыг 65%-аар бууруулах буюу одоо энэ асуудлыг бүрэн шийдэх боломжтой гэж үзсэн байдаг. Мөн ус болон ариун цэврийн байгууламжинд зарцуулж байгаа $1 дутман, за эрүүл мэндийн болон үйлдвэрлэлийн зардалд гарч байгаа $4-тай тэнцэх хэмжээний хэмнэлтийг гаргаж байдаг гэж үтсэн байдгийн. Тэгвэл бид яаж ариун цэврийн асуудлаа цогцоор нь шийдэх вэ? Өнөөдөр нэвтрүүлгийг хамтран хөтлөж байгаа Улсын хурлын гишүүн Бач Эмхтэй холбогдъё. За тэгэхээр сүүлийн жилүүдэд гэр хороололд амьдарч байгаа айл өрхүүдийн ариун цэвэр, эрүүл ахуйн нөхцөлийг сайжруулах, ялангуяа нүхэн жорлон, муу усны нөхөөс ялгарч байгаа тэр хортой хий ахуйн одоо хортой хаягдлыг хоргуйжуулах, ариутгах, за бүр цаашлал бол задалж одоо байгаль орчинд хор нөлөөгүй, хүний эрүүл ахуйд хор нөлөөгүй хэлбэрээр одоо устдалд оруулах. Энэ чиглэлийн сайн технологиуд бол бас нэлээд амьдралд нэвтэрч эхэлж байна. За яг энэ чиглэлээр шинжилгээний академийн
технологийн инкубатор төв бас шинэ бүтээгдэхүүн туршиж хийсэн байна. Тэгэхээр Бацхүмэн бас өнөөдөр бид нартай шинэ мэдээллээсээ хуваалцвал зүгээр сонирхолтой байна тийм ээ. За бид энэ ажлынхаа өрөмдүүлэн гэр хоолын задгаан ойлуудыг ариутгах энэ шинэ технологиг бол шийдлийг бол гаргаад туршаад за сүүлийн 7 жил ажиллаж байна. За тэгээд тэрнээс хойш туршиж баталгаажуулаад бид нар бол сүүлийн 3 жил бол хэрэглээ нэвтрүүлэн зах зээл рүү тавилж байна. За манай технологи бол өөрөө одоо шинэ биобилтэнтэй байна. За энэ манай шинэ биобилтэн бол амьд бичил мэтэн ямар нэгэн химийн бодис байгаагүй. За байгаль орчин хүнд ээлтэй. За хэрэглэхэд бол маш хялбар. За үн өртгийн хувьд бол эдийн засгийн өртгийн хувьд хямдхан. За нийгмийн үнцгийн хувьд маш өндөр нэг бүтээгдэхүүн байна. За энэ бүтээгдэхүүн өөрөө бол тухайн одоо хийж байгаа нөлөөг бол шингийн хэлбэрээр бол шууд шүрших хэлбэрээр устай байгаад бол шүршээл нойлдод цацдаг. За оргуйжүүлдэг. Тэндээс гарч байгаа төрж олонгоос гарч байгаа янз бүрийн одоо хөтвөрчлийн давхар гэслийн язаатын хүчлийн хий. За янз бүрийн одоо гэдсний сахан зэрэг өсгч тэн янгуудыг бол ариутгадаг, өнөргүй болгодог. За ялаа батхан суулгадаг. Дээр нь бол одоо лагийн шимэгдэлтийг бол маш их хэсэгдэг учраас бол жоохон бол тодорхой юм жигээр дүүрэхгүй. Тэгээд цаашаа тэр нь бол хөрсөндөө ямар нэгэн бохирдол үүсэхгүйгээр сайрамжуулдаг ийм одоо биобилтмэл байгаа юм хиймийн бас. За энэ биобилтмэлийг бол одоо сүүлийн жилүүдийн гэр орлын айлууд, за хогийн зэргүүдийг ариутгах. За мөн одоо байгалийн цэцгэлтэй газар байгаа тэр аялал жуулчлалын газрууд бол нэг ихээр авч хэрглэж тэр үндэс гарч байгаа одоо ахын бохир усыг бол энэ одоо босод хөтө бүтээгдэхүүнүүдийг бол цэвэржүүлэх хэлбэрээр бол хэрглэж байна. Сүүлийн гэр хороолын арим зүрийн асуудлыг шийддэг олон технологи нэвтрж байгаагийн нэг нь бохироос оруулж болдог жарлын юм. Хүлдэлтийн бүсээс доош буюу 4 метрийн гүнд Йонкс байрлуулж түүнийг жилд нэгээс хоёр удаа суруулад аж болно. Эрдэнтус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит үйлдвэрийн газарт бохирс оруулдаг нэг машин бий. Манай 10 айлын 8 нь жарлонгоо солих сонирхолтой. Харин айлууд жухам юу хүсэж байна вэ? Иргэдийн хүсэл цэвэрхэн, агаарж бол сайтай, хамгийн гол нь үнэргүй, нойлын суултуртай, ялаагүй, суллах боломжтой. За мөн одоо эрүүл ахуйн шаардлагыг илүү өндөр түвшинд хангах зорилгоор ахуйн тэр нойл жорлон бол муусны цоонгоос үүсэж байгаа бохирдлыг шийдвэрлэхэд сая бидний ярьсан биобилтмэл, хоргуйжуулах, халдваржуулах, ариутгал юу хийх тэр билтмэлийг хэрэглэхээс гадна бас нэг байж болох сонгодог сайн арга бол био жорлон гэдгийг одоо бий болгож иргэд ашиглах боломжтой байна гэдэг ийм сайн судалгааг бол манай оюун гэрлэгшүү хийсэн байгаа. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөдөг нөхөн жорлонгийн талаар зөвлөдөг хамгийн гол зөвлөгөө бол өтгөн шингэн хоёрыг тусгаарлах арга хэмжээг эхний ээлжинд авах ёстой гэж зөвлөдөг. Яагад гэвэл бол энэ хоёр маань нийлчих юм бол тэнд эц төгсгөлгүй одоо үржил явагдаад эц төгсгөлгүй нянгийн халдвар бол байнга сайжирч одоо хүчтэй өвчний одоо нян бол илүү хүчтэй болж идэг. Тэмч учраас бол шээсийг тусдан таслах, өтгөнийг тусдан цуглуулах ийм одоо хоёр камер бүхий энгийн нөхөн жорлонг яаж зохион байгуулж болох вэ гэдэг дээр бол туршилт хийж үтсэн. Тэгээ энэ туршилт хийхэд бол ерөнхийдөө бол жирийн одоо модон нойл дотор ийм хоёр нүхтэй одоо нойлыг бид нэр хийж үтсэн л дээ. Тэгээ хоёр нүхтэй нойл нь одоо нэг нь дүүрчих юм бол нөгөөх рүү одоо энэ бол одоо жишээлбэл эрэгтэй эмэгтэй хоёр хүний багтаамжтай нойл байгаа юм л да. Тэгээ эрэгтэйгийн нойл гэхэд ингээ хоёр камертай өтгөн цуглуулах, эмэгтэйгийнх гэхэд өтгөн цуглуулах хоёр камертай. Нэгтлэн дүүрчих юм бол тэрийгэ таглаж бүтэн жил таглаад нөгөөх нүхээ хэрэглэх замаар ингээ хоёр жилийн хугацаанд энийг ингээ эргүүлж явах боломжтойгоор ингээ одоо нойлыг хийлгэж үтсэн. Тэгээ энэ нойлыг хийлгэхэд бол одоо тодорхой заавар хэрэгтэй. Яг энийг яаж байгуулах вэ гэдэг заавар хэрэгтэй. Дараа нь яаж хэрэглэх вэ гэдэг заавар хэрэгтэй. Тэгэхээр энэ бол байгуулахад бол энгийн үйлдэлтэй гарч ирсэн. За энийг бол байгуулах талаар Монголд нэлээд олон жил ажилласан Wash гэдэг одоо Wash Action Mongolia гэдэг төрийн бас байгууллагатай бол би хамтарч ажилласан. Тэгээ энэ төрийн бас байгууллагаас бол яг миний санхүүжилт захиалгаар иргэдэд зориулсан энгийн гарын авлагануудыг бэлтгэж өгсөн. Тухайлбал жишээлбэл одоо энэ гарын авлага юм л да. Тэгээ энэ гарын авлага дээр бол жишээлбэл энгийн одоо нөхөн био нойлыг хэрэглэхдээ юуг анхаарах вэ гэдэг бол маш сайн зааж өгсөн. Тэгэхээр энэ нойлын маань одоо ариун цэврийн хамгийн гол шаардлага нь бол өтгөн шингэн хоёрыг тусад нь ойлгох зорилттой учраас нойлоо барихтаа тусдаа цуглуулахаар барина, хэрэглэхдээ бас тус тусдаа цуглуулахаар хэрэглэнэ.
За өтгөн доторх байгаа нянг хурдан хугацаанд одоо өхүүлэхин тулд тэр өтгөнөр бийцснийхаа дараа болгон дандаа тийм хуура, өртөс, хуура, үнс, эсвэл хуура шохоо ингээд цацаж тэр нэгдүгээрт өнөргүүлж явах хэвээр, хоёрдугаарт өтгөний нянг алга болгож явах хэвээр. Тэгээ ийм байдлаар одоо жишээлбэл нэг цуглуулсны дараагаар одоо нэг жилийн дараа одоо энэ хоёр ардаа ингээд хоёр нөхдөнд нь айл барьсан байлаа гэж бодъё. Тэгэхээр жилийн дараа гэхэд нэг талынх нь одоо өтгөн цуглуулах камер нь дүүрлээ гэж бодоход энийг жил хадгалаад одоо өнөргүүжүүлээд улам тийм бордоошуулад бордоошуулсан бор шороог бол дараа нь цуглуулж авч ингэж нэг тийш нь одоо ачих ийм одоо боломжтой орын нойлог бол зохион байгуулсан байна. Тэгэхээр ийм байдлаар нойлог бол хэрэгжилж байгаа айл бол Улаанбаатарт одоо нэлээд хийд байна. Бид нар одоо жишээлбэл энэ нойлог бол Хөвсгөл аймгийн Мөрөн суманд байгуулж үзсэн. За бас нэг өөр нэг нойлог бол бид нар Улаанбаатарын Үлзий тороолд байгуулж үзсэн. За энэ бол одоо бас нэг нойл баригдаж байгаа байдал. Энэ бол жишээлбэл Багнуурт барьж үзсэн байна. Тэгээд ингээд янз бүрийн байдлаар ингээд энэ нойлыг ингээд барихад бол хамгийн энгийн одоо Монголын орчинд тохиромжтой нь бол бүтэн жилээр одоо өтгөнийг тусдан цуглуулж өнөргүүжүүлээд өнөргүүжүүлсэн одоо шороогоо одоо энэ янгийн хордлогогүй болсон хойно одоо нэг жил бордоошсныхан дараагаар султгаж авч ачдаг ийм байдлаар тодорхой газар руу ачаад тэр тодорхой газарт бол бордоошуулах ажлыг нэмэгдүүлж одоо илүү сүрэл одоо илүү одоо био бэлтэмлэр нэмэгдүүлж ингэж өнөргүүжүүлж хоргүүжүүлээд ингэснийхаа дараагаар ойжуулах ажил одоо янз бүрийн өшөө зүлэгжүүлэх ажилд хэрэглэх ийм бордоо болгож ашиглах нь хамгийн тохиромжтой юм байна гэдэг ийм одоо туршилтууд гарч ирсэн байна. Тэгээд хаанаас одоо энэ ажлыг яаж эхлэх вэ гэхээр маш энгийн эхэлдэг. Шээс бол хүний шээс одоо хүний одоо аяг угаасан угаацны ус гэх мэт ийм шингэн зүйлүүдийг бол тусдаа нүх рүү цуглуулад энэ нүхнийхээ дорвол ээлс хайрг дахиад ээлс хайрг гэсэн ийм давхаргуудаар шүүлтийн давхарга хийхэд гүний усыг бол маш бага хэмжээгээр бохирдуулна. Бараг зарим одоо сайн шүүлтүүртэй үед бол бохирдуулахгүйгээр гүний ус руу шимэгдэж орно гэсэн ийм тооцоо байгаа. За харин өтгөн бол өтгөн ялгац бол одоо газрын гүнлөө бохирдуулалт нь бол маш олон жилээр үргэлжилдэг учраас өтгөн ялгацыг бол тусдан заавал цуглуулж бордоошуулахгүй бол байгаль орчинд хортон байна гэдэг дүгнэлтийг бол удаа дараа гаргадаг байна. Тийм учраас энэ өтгөн шингэн хоёрыг салгахын тулд бид нар одоо нойлоо ямар одоо өөр соёлд шилжүүлэх вэ гэхээр зүгээр банзны завсрах нүхэн дээр суугаад бийцэх биш. Заавал суултур дээр сууж таардаг. Ягдгүй суултур дээр сууснаар юу болох вэ гэхээр бид нар бол суултур дээр сууж бийцснаар өтгөн шингэн хоёрыг тус тус нь цуглуулах боломж биднэрт бий болж байгаа юм л да. За хаачихв. Тий. Заавал ингэ суултур дээр сууснаар одоо биднэрт юу тохиолдох вэ гэхээр тодорхой газар руу өтгөн орно, тодорхой газар руу шингэн орно. Ийм байдлаар бол өтгөн шингэнийг бол тусгаарлах боломж юу болж байгаа юм. Тэгэхээр нэг талаа бид нар гүний усыг хамгаалж одоо нойлоо одоо зөв зохион байгуулалттай барих, зөв цуглуулах үйлчилгээг зохион байгуулах. За нөгөө талаа бид нар өөрсдийн эрүүл мэндийг хамгаалаад маш цэвэрхэн байдлаар бийцэх ийм орчин давхар үүсэж байгаа. Тэгээ энэ орчныг бол бид нар бий болгоход бол хэтэрхий их мөнгө шаардлагадахгүй. Энийг бол орон нутгийн хэмжээнд тодорхой орон нутгийн санхүүжилт төсөл хөтөлбөрөөр тодорхой одоо яг айлуудынхаа оролцоотойгоор олон нийтийн оролцоотойгоор зохион байгуулах бүрэн боломжтой гэдэг нь одоо манай туршилтын явцад харагдсан. За миний хувьд гэх юм бол би одоо 5 янзын зорилго хийлгэж үзлээ. За ийм хэмжээний одоо томоохон одоо энэ бол нэлээд нийтийн үйлчлэгэнд зориулсан томоохон одоо нойлын юу байгаа. Тэгээ энэ бол жишээлбэл 2 сая гаруй төгрөгөөр бүтээгдсэн юм зорилго байгаа. За энэний одоо нэг талыг айл хэрэглэнэ гэдэг ингээд бодох юм бол одоо энэ бол нэлээд үнэтэй материалаар хийгдэхэд ингэж гарсан. Нэлээд хямдхан одоо хэд удаа хэрэглэгдсэн материалуудаар сольж хэрэглэлээ гэдэг ингээд бол энийг бол илүү хямдхан өртгөр айлын зорилгоуд гаргах юм бололцоотой байгаа. Тэгээ хүмүүс бол энгийн гард орох материалуудаар бол нойлыг хийдэг. Заавал одоо үнэтэй шаазан зорилго хөдөлж авах шаардлагагүй. Ийм байдлаар бол жишээлбэл ноёотой хүмүүсд бол хайрцагны хаягдл үлдгдлэр одоо ийм суултууртай нойл хийгээд за тэгээ энд нь хамгийн хамтхан суултуурыг хөдөлж авах маягаар асуудлыг бол ингээд шийдэж байгаа. Тэгэхээр эндээс бид нар бол бидэрт энэ маань юу хэлж гэнэ вэ гэхээр
бидний одоо хашаа байшндаа амьдарч байгаа энгийн амьдралын нөхцөлд газрын одоо дорх хөрснийхөө усыг бохирдуулахгүйгээр үр хөвгүүдтэй өвчин халдах орчин бий болохгүйгээр энгийн зохион байгуулалтын талаар нийтийн мэдлэг мэдээллийг түгээх шаардлагатай байна гэж байгаа. Тэгэхээр бид нэр хангалттай хэмжээний мэдлэгийг түгээж чадаад хангалттай хэмжээгээр зохион байгуулалтаа хамтраад хийж чадах юм бол ойрын хугацаанд Монгол улс бол тэр мянганы хөгжлийн зорилтоор амласан одоо тогтвортой хөгжлийн зорилтоор амлаад байгаа нэг томоохон асуудлыг шийдэж чадах юм. Тэр нь юу вэ гэхээр ариун цэврийн байгууламж. Энэ ариун цэврийн энгийн байгууламжаа бид нар эрүүл ахуйн шаардлагууд нийцүүлэх энэ одоо амлалтыг бол бид нар биелүүлж чадах юм. Тэгээ энэ зорилт бол дэлхийн нийтийн маш том зорилт. Тэгээ энэ зорилтыг биелүүлэхэд бол эрэгтэй улс төрчид бол тэр болгон одоо энийг барьж авч хийж чадахгүй. Яагаад гэвэл эрэгтэйчүүдэд та бүхэн бас энэ дашрамд эрэгтэйчүүд бас үзэж байгаа эрэгтэй хүмүүс бас уучлаарай. Гэхдээ одоо манай эрэгтэй улс төрчид доторч ажиглагддаг, манай эрчүүдэд ч ажиглагддаг. Юу гэж ажиглагддаг вэ гэхээр гэр цэвэрлэх ажлын эмэгтэйчүүдийн ажил л гэдэг. Гэрээ цэвэрлэл нойл угаа одоо бийц газраа угаа хог асаг гэл энэ юм бол эсвэл хүүхдээ ажилуулцдаг эсвэл эмэгтэй хүний ажилуулцдаг яг түүнтэй адилхан улс төр эмэгтэйчүүд их олон жилээр дутагдталтаа явж ирсэн учраас үнэхээр улс орныхаа хэмжээнд нойлоо цэвэрлэх ажлыг хэн ч хийгээгүй юм байна гэдэг нь одоо харагдаж байгаа юм л да. Тэгээ энэ хогоо цэвэрлэх нойлоо цэвэрлэх энэ одоо ус ариун цэврийн байгууламжаа дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллагын өгсөн зөвлөмжийн дагуу хамгийн энгийн одоо аргаар хамгийн хамтхан өртгөр сайжруулах ажлыг бол эмэгтэйчүүд л хийхгүй бол одоо өөр хин хийхлээ гэж үнэхээр харагдаад байгаа. Тийм ч учраас Орхон аймагт энэ талар Улаанбаатар хотод үлгэр жишээ болох үс өөрчлөлт хурдан гараасаа гэж хүсэж байна. Бодит байдлыг ил тод ярилцаж модон жорлон хувь хүний бол нийгмийн амьдралд хэрхэн нөлөөлж байгааг яаж засаж сайжруулах тухай өргөн хилцүүлэг өрнүүлэх цаг үнэхээр болсон байна. 2008 онд батлагдсан нөхөн жорлонгийн стандарт цаасан дээр байснаас амьдрал төдийлөн хэрэгцсэнгүй. Тимч болохоор усаар зайлдаг боловсон жорлонгийн хэрэглээгээр Монголс өнөөдөр хойд солонгосын ард чагсаж байна. Эрдэнтед энэ ачаалал хүндрэл маань өнөөдөр Улаанбаатарх шиг болцоогүй байгаа дээрээ эмзэг аюултай асуудлаа шийдвэрлэх боломж байгаа гэдгийг эрдэмчүүд бүгдээрээ мөн санах, сануулах хэрэгтэй болсон харагдаж байна. За тэгэхээр монголчууд бас эрүүл явах мянган лан гэж хэлдэг. Өнөөдөр бид олон төрлийн сэтгэл зовоосон өвчлөлийн тухай ярьж байна. Тэгэхээр бид заавал өвдсөн хойноо эмнэлгээр дамжлуулах, эдрэх тухай ярих бас олон төрлийн өвчнөөс өрчлөн сэргийлэх бол маш чухал. Тэгэхээр өнөөдөр хүмүүсийнхээ эрүүл мэндийг хамгаалахын тулд бидний хамгийн түрүүнд эхлэх ёстой ажил бол орчноосоо эхлэмээр байна. Тэгээд өнөөдөр энэ ахуй нойл жорлонгийн асуудлыг шийдвэрлэх, муу усны нүхнээс гарч байгаа бохирдлыг шийдвэрлэх талаар олон одоо сэтэл олон сайхан санаачлаг гарч байгаа тухай бид өнөөдөр хөндөж ярилаа. Тэр нойл өнөөдөр бидний хэрэглэж байгаа уламжлалт нойл жорлонд ариут толлын био бэлтгэл, химийн бодис биш. Биологийн бэлтгэл хэрэглэх замаар халдваргүйжүүлэх хамгийн энгийн хялбар нөхцөл байна. Энэ бол сарда багахан хэмжээний зардал гаргаад айлурх өөрийгөө хамгаалах боломжтой гэдэг нь судалгааны байгууллагууд харуулж эхэлж байна. 30,000 төгрөөр нэг удаагийн бэлтгэл аваад 1 литр бэлтгэл хийхэд бүтэн сарынхаа турш жишээлбэл цэвэрхэн бах боломжтой, халдваргүй ах боломжтой байх шигтэй. Энэ бол төр зүрийн шийдэл. Цаашдаа оюун гэрэл гишүүний сая танилцуулсан тодорхой хугацааны био жорлонгуудыг бий болгох. Бүр урт хугацаанд бол мэдээж гэр хорооллууд маань барилгаж хичээж одоо ариун цэврийн бүр боловсон байгууламж бий болж ийж бид нарын ахын бохирдлыг шийдвэрлэнэ. Тэгэхээр энэ ажлуудыг бид нэг хэсгийг өртөг зардал ихтэй иргэд шууд өөрсдөө аваад хэрэглэхэд төвхтэй хэсэг нь бол орон нутгийн байгууллага төр захааны байгууллага өөрсдийнхөө санаачлагаар хөрөнгө оруулалтаараа хүн амынхаа эрүүл мэндийн төлөө хийх. За зарим шийдлийг бол иргэд маань өөрсдөө багахан зардалар сарда 3-9,000 төгрөгөөр бол хашаандаа тэр өвчин үүсгэж байгаа бодисуудад хангалттай ариутгал хийх өнөөдөр төнөцөл байна гэдгийг бас үзэгчдтэйгээ энэ мэдээллийг хуваалцаад бас таатай байна. Thank you.
Модон жорлонгийн ялгадас үерийн дараа халин урсаж, тоос нянгууд нь өвчин түгээсээр байх уу? Үр хүүхдүүд маань хүйтэн харахууд гадаа гарахаасаа хашигч, шээсээ барин төвчсээр байх уу? Жорлон хүнс хоёрын хооронд дүүлэн нисэх ялаг зүгээр л бид үргээсээр байх уу? Үгүй гэж бид хэлж байна. Үгүй гэж та бас хэлээрэй. Үгүй гэж хэлснээ үйл хэрэгээрээ нотлоорой. Энэ бол танах гэдэг айлбас Эрдэнэт гэдэг их айлын том асуудал юм. Гэр хорооллын айл өрхөдийн хувьд тулгумдж байгаа хамгийн чухал асуудал нь нүхэн айл. Эрдэнэт гэдэг их том айлын эрүүл аюулгүй байдлын төлөө тулгумцсан асуудлыг бид хамтдаа шийдэх ёстой. Ингээд айл нэвтрүүлэг нүхэн айлаас татгалзах хэрэгтэй гэсэн сэдвийг энэ удаагийнхаа дугаараар хүндэн үзэж та бүхэндээ хүргэлээ. За энэ нэвтрүүлгийг бэлтгэх явцад олон мянган бас айл өрхүүдийн төлөөллөлүүдээр орж уулцсан. За тэд ч гэсэн энэ асуудлал гэр хорооллын айл өрхүүдээ хамгийн тулгумцсан асуудал гэдгийг хэлж байгаа маа. Ингээд сэтгүүлч хөтлөгч миний би айл нэвтрүүлгийнхаа 8-р дугаарыг гэр хороололд амьдарч байгаа айл өрхүүдийг хамтдаа нүхэн хойлоос татгалзая гэсэн урайлгыг дэвшүүлж за энэ асуудлыг мөн бас хамтдаа шийдэх хэрэгтэй гэсэн Уг өгүүлбэрээр нэвтрүүлгээ өндөрлүүлж байна. Ахал хандуулсанд баярлалаа, баяртай үзэгчтэй. Эрэх 7 хоногт айл нэвтрүүлгийн 9-р дугаар та бүхэнд хүрэх болно. Айл нэвтрүүлэг та бүхэн өөрсдийнхөө тулгумцсан асуудлыг дор гарж байгаа Facebook хаягаар илгээх боломжтой юм шүү. Хамтдаа айл бүрийн асуудлыг ярилцъя. За шийдэх гарц болон бусад зүйлсийн талаар санал бодлоо чөлөөтэй хуваалцацгаая. Айл нэвтрүүлэг байлаа, айл бүхэнд хүрэлээ. Баярлалаа үзэгчтэй, баяртай.